Зэндмэн сурга үзүүлж байна. Чардлихын дүлхүүрийг атгаж ирсэн нар нь билээ би. Ад тэтгэрийнх нь үүдийг харж төрсэн хүн билээ би. Ээжээ. Гинээх нь хүртэн эгэл биш ичилээ. Ингэр билийн цэцэгсэг түүгээд нэг очиёо. Ингүү ач их тод харуул чадах биш дээ ямар. Ишин зур баярлуулж залбир юу гэсэн юм аа Архтан хүртэл эгэл биш бижидээ Ацармын цэцэгсэг түүгээд нэг очоо Агу ачигтэн харьюулж чадах биш дээ Дангад сэцэгсэн баглаага сэтгэлийн хураж яах юм бэ? Хонго ямар хоёр эргэх биш дээ ээж минь харин дууны онд хүн шиг явж баярлуулъя да Ашилсан хүртэл эгэл биш ичилээ Амт цэцэгсэн баглаг Түүгээд нэг очиёо Намайг дүрүүлсэн ачиг нь Хариулж чадах биш дээ би Нартай хайсаж гэгээнд нь Баяс юу гэсэн маа Дандаа би ямар ичидээ Очиж үнсүүг иш биш дээ Дангаан цэцэгсэн баглаага Сэтгэлийн хураж яах юм бэ? Хонго ямар хоёр эргэх биш дээ ээж минь Харин дууны онд хүн шиг явж баярлуулъя да Биг мэдүүлсэн ачигтан Хариулж чадах биш дээ би Үэн дуган бухнасаараа Сонс юу гэсэн Дангаан сэцэгсэн баглаага Сэтгэлийн хураж яах юм бэ? Хонго ямар хоёр Эргэх биш дээ ээж минь Харин дууны онд хүн шиг явж баярлуулъя да Баярлуулъя да Хонго ямар хоёр Эргэх биш дээ ээж минь Хүн шиг явж баярлуулъя да Хүн шиг явж баярлуулъя ээжигээ Миний хувьд одоо ядарч нь ээж нь бол даа Зүгээр ээж Хүн таныгаа өрөө дэлхийг тойрсон чаддаа штэ Миний хувьд одоо даарчлаа Хоёлаа одоо машиндаа сууя